За яг үний хэлэхэд энэ номыг амжилтлаа нэгчсэн удаа уншаасаа гэж хүсэж байна. Харилцааны үед сэтгэл зүйн тал дээр, хүмүүсийн төвшөнд, бизнесийн салбар дээргээд маш олон тал дээр өнөөдөр ярих зүйлс танд хэрэг болно гэдэгт итгэлтэй байна. Ни ялангуяа монголчууд бидний шиг сэтгэл зүйн асуудалтай хүмүүс энэ ном бүр илүү их нөлөөлөх байх. Учир нь бид нар заримдаа юуч бодлогоор иргэн тойрны хүмүүстэй ууруу цараасаа болоод анзаарлгүйгээр маш муухай өгүүлдэл гаргаж дараа нь харамсдаг. Аль эсвэл өдөр болгон ямар нэгэн байдлаар стресс, депресс мэтрэх зэргээр гүн амьсгал авч чадахгүйгээр өдрөө хоног туулдаг. Энэ байдлаас гарахын тулд өөрийн болон бусдын сэтгэл зүйдлийг ойлгосон байх шаардлагатай. Үүний тулд emotional intelligence буюу EQ-г ойлгох нь чухал юм. Энэ удаагийн дугаараар Даниэл Голманы бичсэн сэтгэл зүйдлийн чадамж номыг хураангуулах болно. 1995 онд хэвлэгдсэн энэхүү ном нь дэлхийд тахна сая сая хүмүүст уншигдаж ирсэн бөгөөд бүх цагийн хамгийн шилдэг номын нэгт ордог гайхалтай бүтээл байна. Энэ номыг ойлгомжтой ярихын тулд ихэнх хэсэгтээ хүний тарих хэрхэн сэтгэл зүйдлийг үүсгэдэг талаар ярьж, сүүлийн хэсгээр сэтгэл зүйдлийг яаж цоцолох талаар ярих болно. Тэгэхээр эхэлцгээе. Даниэл Голман, Emotional Intelligence. Оюуны чадамж буюу IQ биднийг хэр ухаалаг тодорхойлдог. Гэхдээ хүн гэдэг амьтанд IQ-гаас илүү EQ чухал байдаг. Харвард 95 оюутны амьдралыг дагсан судалгаагаар IQ өндөртэй оюутны шалгалтанд сайн оноо авсан ч амьдрал ирэх бүтэмж, байр суурь, цалингийн үед муу асуу оюутнуудаас доор байв. Мөн тэд харилцааны үед ч бусдаас илүү сэтгэл зүйндөр байсан нь илэрчээ. IQ хүний танин мэдхүйн чадварт нэмэртэж, амьдралын чадварт төдийлөн том нөлөө үзүүлдэггүй. Бас нэгэн датанаас харахад хүний амжилтанд IQ 20% нөлөөлдөг бол EQ-г оролцуулах бус төвчин зүйлүүд үлс 80% бүрдүүлдэг байна. Гэхдээ мэдээж IQ-г огт чухал биш гэж хэлэх гээгүй. Харамсалтай нь энэ IQ гэдэг бол төрөлхийн шин чанар байдаг. Харин өнөөдөр бидний үзэх EQ бол хөгжүүлж, сайжруулж болох ур чадвар юм. Иймээс нэгэнт өөрчилж чадахгүй хүчин зүйлээс илүү өөрчилж болох хүчин зүйлдээ анхаарсан зүйтэй байх. Сэтгэл хөдлөлөд тарих. Тэгэхээр эхлээд сэтгэл хөдлөлийг ойлгоё. Сэтгэл хөдлөл балар эртний үеэс хөгжиж ирсэн хүний аим залгуул хэрэгцээ ханх хэрэгсэл бөгөөд тарих боловсруулахад хэд түвхтэй мэдээллийг бодлогоор шууд бие рүүлэхэд зориулагдсан. Олон мянган жилийн турш амьтан болох хүн өөрийн биеийг хамгаалахын тулд жишээлбэл ардантай тааралдвал айдас төрж ботхоос өмнө зүгтэх. Арслан омгруунд дайрвал уур зар төрж ботхоос өмнө тулалдах. Таалагддаг хэрэгчин, эмгэгчин гарч ирвэл үр удмаа үлээхин тулд хайрын мэдрэмж төрж ботхоос өмнө жанжаа хийх. Гих мэд байдлаар амд үлдэж удам залуулахын тулд хөгжиж биднийгээ цуулсан байдаг. Гэхдээ өнөө үед бидэнд энэхүү байгалийн хэрэгцээ бараг байхгүй болсон. Хүн төрөлхтөн нийгмийн амьдрал шилжиж, хамтын дүрмсөхөж, сэтгэл хөдлөлөө удирдах чадаагүй хүнийг шийдэх хөлтэй болсон. Асуудал нь сэтгэл хөдлөлөө хай гэж байгаа юм бол биш. Хүн бол угаасаа сэтгэлийн амьтан. Хамгийн гол нь тухайн сэтгэл хөдлөлөө хаана, хизээ, яаж гарах вэ гэдгийг ойлгох нь чухал юм. Үүнийг ойлгохын тулд тарих ба сэтгэл хөдлөлийн талаар шинжлэх ухааны талаас тайлбарлая. Хүний тархины цөмд тархины баг нэг хэсэг байдаг. Энэ нь хүний үндсэн хэрэгцээг хангадаг ба жишээлбэл амьсгалах, эрх дүндийн бодисын солилцоог явуулах, өвдөлт гих мэт үйл явдалд урьдчилан програмчлагдсан үйл гарах зэрэг үүрэгтэй. Тархины баг нь хүний сэтгэл хөдлөлийг удирдах лимбик системтэй холбогдож, маш том чухал хоёр ур чадрыг бий болгодог. Энэ нь сурах ур чадвар ба санах ур чадвар юм. Уг хоёр ур чадрын хөгжлийн ачаар хүн амьд үлдэхийн тулд түргэн шуурхайгаар зөв шийдвэрийг гаргаж ирсэн. Тус лимбик системд мэдээлэл очихын дараа хүний тархины хамгийн том хэсэг болох неокортекс мэдээлэл дамжина. Неокортекс нь бүр илүү нарийн сэтгэл хөдлөлийг бий болгох ба жишээлбэл бид нар өөрийн мэдрэмжийн талаарх мэдрэмжийг бодож үнийг мэдрэх зэрэг. Үүнээс юу харагдаж байна вэ гэхэлэр мэдрэмж бодол зэргийн араас сэтгэл хөдлөл идэг хамгийн сүлд тархинд ирдэг байна. Жишээлбэл таксинд суугаад жолооч шал өөр замаар яваад байвал эхлээд та түр айжаад хэсэг бодсон эцэс замаа мэдхгүй жолооч байна гэж дүгнээд уур гэдэг мэдрэмжийг үүсгэдэг. Гэхдээ анхаарах ёстой нэгэн зүйл бол уур хилэн зэрэг сөрөг мэдрэмж тархи даяр маш хурдан тархаж сэтгэл хөдлөлөөс төрүүлж үйл гарах тохиолдол байдаг. Үүний тархины багны хоёр тал байрлах амигдалаг үүсгэдэг. Хүн өөрийн бие махбод болон сэтгэл зүйдээ аюул мэдрэмгц тус мэдээлэл неокортексаас хүргээс өмнө хамгийн ихэнд амигдалаад ирдэг. Өөрөөр хэлбэл тарих бодлуулан сэтгэл хөдлөлийг бий болохоос өмнө үйл гаргуулдаг гэсэн үг. Жишээ тотвол нэгэн судалгаар могоон дургүй хүмүүс маш хурдан солигдох зургийн цомог үзүүлж үүний дунд хормхон зур гарах могоон зургийн хүн харамгц хүлрэг шинж тэмдэг илэрдэг байна. Тус амигдала нь хаанаас аюулын төхөө авдаг юм бэ гэвэл ой санамжаас авдаг бөгөөд тус ой санамжаас авах аюул нь заавал өнгөрсөн бос үйл явдалтай адилхан байх шаардлагагүй байдаг. Жишээлбэл багдаа нохоонд хазууснаас болоод нохооноос айдаг болсон хүмүүс яг тэр хадсан нохоо биш байсан ч бүх нохооноос айдаг болгоно үүнтэй холбоотой. Хамгийн сонирхолтой бөгөөд хамгийн их анхаарах ёстой зүйл нь амигдала нь хүний тархины ихэнх хэсэг болох неокортекс гүйцэд хөгжихөөс өмнө төрөд удаагүй байхад болсож дуустал явдал юм.
Юу гэсэн үг гэвэл хүний сэтгэл хөдлөлийн тарих гэдэг хүүхэд хэл ярианд орохоос өмнө үүсч хөгж дууссан байдаг. Дүгнэл бидний бага насны тохиох үйл явдал гэдэг том насны дараах цаан характерт маш хүчтэй нөлөөлдөг байна. Иймээс хүүхэд жаахан байхад юм санахгүй яавал гэж тэгж ярих нь маш том эндүрл гэсэн үг. Бодтор хүнд ял идэлсэн гинт хэрэгтнүүдийн статистикийг авч үзвэл ихэнх нь бага насндаа гэр бүлийн хүчирхийлэл зэрэг траумад өртсөн байдаг байна. Мөн бас нэгэн чухал зүйл бол бид тархиндаа бодлын болон сэтгэл хөдлөлийн гэсэн хоёр сэтгэхүйг нэгэн зэрэг агуулдаг явдал юм. Бодлын сэтгэхүй бол бидний логик сэтгэл юм. Бид өөрийн бодлоо анализийн сонголоо гаргадаг. Харин сэтгэл хөдлөлийн сэтгэхүй бол бодлоос илүү хүчтэй бөгөөд заримдаа ямар ч логикгүй байдаг. Ер нь бол сэтгэл хөдлөлийн тарих гэдэг бол маш төвөгтэй. Энэ баримтаас илүү тогтсон итгэл үнэмшлэлээр тулгуурлаж тухайн хүний хувьд үнэлэх үнэн байдаг. Энэ хүн болгоны хувьд өөр байдаг ба бодлын процесс, реакц, дурсамж, туршлага дээр суурилдаг. Хоёр хүн яг адилхан кино үзсэн ч нэг нь уйлж, нөгөө хүн зүгээр байдаг нь үүнтэй холбоотой. Цабаахан төвөгтэй зүйл ярьсан болгоочлаарай. Таны хамт байгаа гэж найдаж байна. Тэгэхээр яавал өөрийн сэтгэл хөдлөлөө удирдах, EQ-г хөгжүүлж, сайн найз, сайн хаан, сайн эцэг, сайн удирдлага болж ажил амьдралдаа ашиглах вэ? Дараах 3 шатлсан аргыг хэрэгжүүлснээр EQ-г хөгжүүлэх боломжтой юм байна. 1. Өөрийн сэтгэл хөдлөлөө тодорхойлох. 2. Уур хилэн гоёгийг менеж хийх. 3. Бусдыг ойлгох. Эдгээрийн нэг нэгээр нь зарлаж тайлбарлая. Өөрийн сэтгэл хөдлөлөө тодорхойлох. Зохиогч ингэж хэлнэ. Бид өөрийн сэтгэл хөдлөлөө илүү нарийн мэдэх тусмаа илүү хурдтай, баттай шийдвэр гаргалт хийж чаддаг болно гэж. Бидний өдөр тутмдаа гаргадаг шийдвэр гаргалтад сэтгэл хөдлөлийн жижигхэн өөрчлөлтүүд маш том нөлөөлж байдаг. Хүн эерэг мэдрэмжтэй байгаа үедээ илүү зөв шийдвэр гаргаж, сөрөг мэдрэмжтэй байгаа үедээ илүү буруу шийдвэр гаргадаг. Өөрийн сэтгэл хөдлөлөө тодорхойлно гэдэг нь аливаа зүйлийг шууд үлдээс өмнө нан өөрийгөө хүнлэнгийн нүдээс айж явдал юм. Гэхдээ энэ нь тухайн сөрөг мэдрэмжээ зогсоо гэж байгаа юм бол биш. Эерэгч сөрөгч мэдрэмж сэтгэл хөдлөл гэдэг зүйл бидний сэтгэхүй чухал бөгөөд үнд сэнтэй зүйл. Хамгийн гол нь тухайн нөхцөл байдал. Яг одоогийн сэтгэл зүй таарч байгаа эсэхийг мэдэж хянаж сурах нь чухал юм. Жишээлбэл хүүхэд уур уцаараасаа болоод бус түүхий цохид болооч гэд уурлах нь цохиулыг зогсоож болгоч уур уцаарыг нь зогсоож чадахгүй. Харин үүний оронд хүүхэдтэй. Чи уурнаасаа болоод цохичглоо. Чи ууртай байж болно. Гэтэ бус түүхийг цохиж болохгүй. Миний хүү яагаад уурлж вэ? Аав чамд яаж туслах вэ гэж асуувал мэдээ шал өөр үрдэнд хөтлөх болно. Өөрийн яг одоогийн сэтгэл хөдлөлөө мэднэ гэдэг нь зөвөрлөл боротой, цастай, шуургатай үед гэртээ халуун кофе уугаа, цонхоор гарч тайван байгаад адил хэрэг. Энэ бол хамгийн үндсэн бөгөөд хамгийн чухал ур чадвар, дадал юм. Зарим хүмүүс үүнийг mindfulness гэдгийг анзаарсан байх. Энэ тухай ойрын хугацаанд бичлэг оруулъя гэж бодож байгаа. За тэр яах вэ? Эцсийн үнэтэй холбоотой Zen Master-ийн түүхийг тань сонирхуулъя. Иштэй үртийн цагт нэг самурай Zen Master-аас Divajun болон тамийн ялгааг асуужээ. Zen Master түүнийг явсуртахгүй гэж хэлсэний дараа өөрийн цагаач анд гарах хэрэг алга гэж шилжээ. Тэгээд самурай өөрийн сэлмээ гаргаж ирээд түүнийг цавчгаж дайрахад Zen Master маш тайвнаар "Энэ бол там" гэж хэлв. Самурай түүний үг үллийг ойлгож гадны нөлөөнөөс болж өөрийн сэтгэл хөдлөлөө алдах нь там гэдгийг мэдшээ. Үүний дараа тайвширч сэлмээ даалгахын талхлахын үгээ хэлэхэд Zen Master түүнд "Энэ бол Divajun" гэж хэлв. Уур хилэн гунигийг менеж хийх. За нэгэн төрлийн сэтгэл хөдлөлөө тодорхойлж чадсан бол дараа нь үүнийг менеж хийхээр гарч ирнэ. Менеж хийхэд хамгийн ихсэн сэтгэл хөдлөл бол сайд урдсан хоёр сэтгэл хөдлөл юм. Нэг нэгээр нь яах ёстой талаар тайлбарлая. Уур хилэн. Хинийг өөрт халдж байгаа мэдрэмж авахаараа хүн уурладаг. Замын төвчрэл нэг пүрүс ийнэ шахаж ороход тав тух халдсан мэдрэмж төрөөд уурлана. Баар нэг баачга санаанд гөр мөр мөрлсөн ч нэр хүнд талцсан мэдрэмж төрөөд уурлана. Ихнэр эсвэл нөхөртэй нь танд санал нийцэхгүй байвал үзэл бодолд нь халдсан мэдрэмж төрөөд уурлана. Ер нь монголчууд бид ихт хүргүй уртай хартай юм. Гэхдээ уур гэдэг огт хэрэггүй зүйл гэж бас хэлж болохгүй. Аристотл ингэж хэлсэн байдаг. Хүн болгон уурлах чадна. Энэ бол амархан. Гэхдээ зөв хүндээ, зөв өнцгөөс, зөв цагтаа, зөв зорилгоор, зөв замаар уурлах гэдэг амархан биш гэж. Тэгэхээр уурыг удирдахын тулд нөгөө талаасаа хэрхэн буруу уурлах вэ гэдгийг хамтдаа харцгаая. Жолоо ярьж байсан чинь хажуу гиннээс нэг солиотой нөхөр маш хурдтай огцом орж ирлээ. Тэгээд та уурлна. Энэ үгсний ээж байгаа юм бэ? Намайг алгашглаа. Али энэ дугаарыг нь харъя да. Тэр хөдөөний орк байна. Иймэрхүү өнөд хотод машин барихгүй бол таарна. Яадаг мүү? Вэ? Хинч. За энэ бол таксийн суух болгонд
Эхэндээ хээгүү сайхан соёлтой ах байна гэж бодсон ахнар нэг л мэдгийг ихнэртэйгээ хамт хараал урссан байдаг Улаанбаатарын нэг өдөр байна. Үүнээс юу харагдаж байна гэвэл уурлах болсон шалтгаан бол ахгүй биш, шахаж орсон нөгөө машин. Гэхдээ улам их уурлаж нэрвдэх болсон шалтгаан бол тэр машинч биш, ахгүй өөрөө л юм. Болсон үйл явдал нь чухал биш. Тухайн хүн өөрөө яаж хүлээж авах вэ гэдэг нь чухал юм. Бид нар уураа бодох тусам тарих өөрийн зөвхөн шалтгаан хайж тэгээд улам ууртаа болдог. Түл яах ёстой вэ? Машингийн хоёрхан арга байгаа. Нэгт нөгөө талаас нь буюу сайн талаас нь бодох. Магадгүй тэр машин шинэ жолооч байсан ч юм билүү. Альсэл эмнэлэг рүү яарч байсан ч юм билүү. Хэм мэлээ. Хоёрт би физиологийн хувьд холдох. Энэ бол хэрүүл марганд маш сайн нөлөөлдөг. Тухайн хэрүүлийн газар сүр олдож, агаар амсгалах нь асгарж байсан адреналиныг намжааж, дүрлэж байсан уцаарыг арилгаж, ямар нэгэн ухрааж болохгүй өвөлөл хийгээс сэргийлж өгнө. Гуниг бид ганцаарлын мэдэрхээр ямар нэгэн эсвэл хийнийгэн чухал хүний алдсан үед гуниг мэдэрдэг. Гунигсэн үедээ бид нар зүгээр болох гэж янз бүрээр үздэгч ихэнх сэтгэл зүйн шинжилгээ ухааны үед буруу байдаг. Яаж буруу гуниглах вэ гэвэл өөрийгөө тусгаарлах нь улам их гуниг харуулсан төрүүлэхэд хөтөлдөг. Ихэнх хүмүүс юунаас болсон гэх шалтгаан хайж эргэцүүлдэг ч хэрэг тухайн шалтгаан ямар нэгэн эерэг өөрчлөл рүү хөтлөхгүй юм бол бодох тусам илүү гуниглах болно. Маш олон хүмүүс асгарчлаа ойлгох юм бол сайхан болно гэдэгч тухайн хүн тухайн нөхцөл байдлаас шалтгаалаад тийм байдаггүй. Харин ч зэргээр улам гунигтай болдог. Учир нь ойлж байгаа үедээ хүн тухай үйл явлал бодож байдаг. Бодол бодгсон гунигтай болж стрессэн төхөөг тархинд үүсэх болно. Түл яах ёстой мэй гэвэл хоёр арга байгаа. Нэгт санаатайгаар гунигаасаа зай барих. Нэгэн судалгаар гунигт автсан хүмүүст сатаарх зүйлс нь чагсаалт төхөд хайр дурлалын кино зэрэг өөрийг нь илүү гуниглуулах хэрэгслүүдийг сонгох хандлагатай. Би ч бас 10 жил оюутан байхдаа эм урах үед альбар D45 автлаа камертоны дуу сонсдог байлаа. Хөгжлөлт кино, пазл, нойр, аялалгээд маш олон сатаарх арга байгаа ч хамгийн үр дүнтэй арга бол дасгал хөдөлгөөн. Хүн гунигтай үедээ тархин сэрэг байхаа болж эндорфин буюу аз жаргалын мэдрэмж ялгаруулах бодисыг бага ялгаруулдаг. Иймээс дасгал хөдөлгөөн нь үүнийг нээж өгөх болно. Хоёрт өөр жижиг зорилго тавьж үүнийг биелүүл. Энэ таны сэтгэлийг сэрэх болно. Өөр дүмн хийхийг хүссэн зүйлээ хийх. Альсэл өөрөөс илүү хүнд хэцүү байгаа бусад хүмүүст туслах гэдэг зорилго бол гунигийг багасгах маш сайн арга болно. Бусдыг ойлгох. EQ-ийг хөгжүүлэх хамгийн чухал ур чадваруудын нэг бол бусдыг ойлгох ур чадвар. Энэ чадвар нь нийгмийн амьдралтай хүний үндсэн чадвар бөгөөд үүгээр бид бусд хүмүүс юу мэдэрч, юу хүсэж байгааг мэддэг. Хүний хөгжлөөс нь хавуулаад харах юм бол дөнгөж төрсөн яраа хөгд бусд хүмүүс олон өөрийгөө ялгаж чаддаггүй. Харин нэг өөрөөд бусдын өвдөлтийг өөрийн өвдөл мэдүүлээ авч, хоёрыг хаахсаас эхлээд бусд хүний өвдөлт өөрийн өвдөл биш гэдгийг мэдэж эхэлдэг. Энэ үеэс эхлэн хүүхэд бусдыг ойлгох чадвар суралцдаг байна. Хэрэгтэй бага насны хүүхдтэйгөө хүүхдтэй бусдыг ойлгох чадвар суралцламаар байгаа бол дараах зүйлдер анхаараарай. Хэрэг таны хүүхэд сахилахгүй байгаад бусдыг цохил. Чи яагаад цохиж байгаа юм бэ? Битгий цох гэвэл та хүүхдтэй бусдыг ойлгох чадварыг биш, шийтгэлийг зааж байгаа юм. Харин үүний оронд чи түүний цохих юм бол тэр гомдон шүү дээ. Тийм болохоор тэр найс чинь ойлцохлаа гэж хэлвэл хүүхдтэй бусдын мэдрэмжийг анзаарч эхлэх болно. Дэлгэрүүлээд хүүхдтэй яаж харилцах талаар танаамаас уншаарай. Хүүхэд томчууд ялгаагүй бусдыг ойлгох чадртай байна гэдэг ертөнцийг харах үнцгүүд маш том ялгаатай байдаг. Бусдыг ойлгож чаддаг нэг нь тухайн хүнийхээ өмнөөс мэдэрч, бодож, туслахыг хүсдэг бол тийм биш нэг юм. Бусдад ямар асуудал тулгарч байгааг ч мэдэж чадахгүй. Үүний тулд мэдээж тухайн хүнээ сайн ажих хэрэгтэй. Хүний сэтгэл хөдлөл гэдэг үгээр дамжиж илэрх нь маш ховор. Ийм сэтгэл хөдлөл нь үг бус хоолойны өнгө, биеийн хилэмж, царайны хувирлаар илэрдэг. Үүнийг ойлгоё гэвэл тухайн хүнийг маш сайн сонсож мэдэрч ойлгосны үндсэн дээр тухайн хүний мэдрэмжийг давтан илэрх хэрэгтэй. Жишээлбэл таны найз танд манай дарга байнга ажлын биш, миний хувийн амьдралын талаар юм асуудал байх юм гээд танд асуудлаа ярил. Тэгэд яасан юм гэж асуухаас илүү чиний хувийн орон зай талдаад чамд тестээ таагүй мэдрэмж төрж байгаа хта гэвэл нөгөө хүн тань өөрийг нь ойлгож байгаа мэдэрч яриа өрүүлж таа ч гэсэн өөрөө мэдээж тухайн хүнээ илүү сайн ойлгох болно. Үүний байнга хэрэгжүүлэхэд маш хэцүү. Яагаад вэ гэвэл ихэнх хүмүүс хүний яриаг сонсонгоо дараа нь өөрөө юу ярих вэ гэдгээ бодож байдаг. Иймээс анхаарлын төвөө өөрөөсөө илүү нөгөө хүн төвтэй байх хэрэгтэй. Хэрэв би тэр хүний оронд байсан бол ямар мэдрэмж сөрөх вэ гэж бодож хөвшүүлэх хэрэгтэй. Ингэж чадвал хинэгнтэй маргалцсан үедж өөрийгөө 100% зөв гэж итгэж хэрүүлэх улам дордуулгүйгээр буруу өгүүлэл гаргахаас сэргийлж чадах болно. Хэрүүл маргаан гэдэг хизээс зөвхөн нэг талын буруу байдаггүй. Гэхдээ бид ууртай үедээ логик сэтгэлгээ алдаж өөрийгөө хамгаалах гэж нөхцөл байдлыг улам дордуулах зүйл хийдэг. Ингээс өмнө нэг удаа пав заваад нөгөө хүний өмнөөс бодох юм бол ингэх тохиолдолд тэрүү шууд хэлэх нь буруу гэдгийг ойлгодог.
уг чадрын эзэмшгийн тулд өдөртөдмийн яран дээр альсэл кино үзэж байгаа үедэж хүний яраа бие хилэмж хоолны өнгө болгоныг тасгал гэж бодоод анхааралтай ажиж чадах юм бол та маш гоё найз, маш сайн хань, маш мундаг эзэх болох болно. За ингээд энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Хичнээн ухаантай байлаач өөрийн сэтгэл хөдлөлөө удирдах, бусдын сэтгэл хөдлөлийг ойлгож чадахгүй бол хүмүүний хувьд хүн болоогүй гэж ойлгож олно. Харамсалтай нь өнөөдрийн боловсролын систем ухааны бэлддэг болохоос хүмүүнийг бэлддэг бай. Иймээс энэ IQ гих хүмүүний ур чадварыг бид гагцаа өөрсдөө эсвэл эцгийнх нар хүүхдүүдэд заавал заах ёстой гэж бодож байна. Мэдлэг гэдэг зүйл хуучирдагш, хүний зан хараатер хэзээ ч хуучирдаггүй. Гэхдээ мэдээж өнөөдөр ярьсны давуу сэтгэл хөдлөл бол маш төвөгтэй. Нарийн уялдаа холбоотой нэг ойлголоор тайлбарлаж чадахгүй зүйл. Тухайн хүний өссөн орчин, генетик, нийгмийн байр суурь, соёл, нийгэм хүрээлэлээс шалтгаалж хүн болгон тохирох сэтгэл хөдлөлөө зохистой удирдах цоргаан зарга гэж байхгүй. Гэхдээ юу үнэн юм бэ гэвэл эхлээд өөрийгөө ойлгоод дараа нь өөрийгөө удирдах. Эцэст нь бусдыг ойлгох гэдэг ерөнхий дараалал бол хөдлөшгүй зөв арга байх. Миний хувьд бол энэ номыг маш хүчтэй санал болгомоор байна. Ний ялангуяа та хүүхдтэй бол өөрийн алдаагаа энэ номоос ухаарах маш сайхан боломж шаарч байна. Номоо авах бол зөвхөн бүглэцгийн юмээс 4-р сарын 9 хүртэл хямдралтайгаар авах боломжтой байгаа шүү. Бичлэгийн тайлбар хэсэгт линкийг байршуулсан байгаа. Мөн бүглэцгийн юмний хүрэлт нь хот дотор өнгөө гэдэг та бүхэн мэдхизээ. Дуусан сонсон баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Баяртай.